Сайн байцгаана уу? Өдөр өнгөнгөөр алгасан энэ хорвоод маргааш уулзцаалаа. Юун түрүүнд бичлэгнийхээ өмнө олон талаа юм яриад байхав шууд гол зүйл рүү орцгоё. Сүүлийн хэдэн жилүүд өмнө Солонгосын нүдэн дээр хөгжиж, өсөж, ахиц дэвшил гаргаж байгаа зүйл юу вэ гэдгийг угаасаа бүгдээрээ надаар хэлүүлтгүү мэдж байгаа. Энэ бол K-pop. Тэгээ K-pop яг яаж үүсч хөгжсөн бэ? Дуртайч бай, дургуйч бай, K-pop-ийн талаар сонсож үзээгүй, мэдэхгүй хүн угаасаа байхгүй. Тэгээ өмнөх Чусоны түүхний бичлэг дээр маш олон хүмүүс комент үлдээсэн байлээ. Тэгээ одоо сайн сонсцоогоорой. 500 жилийн түүхтэй Чусоны Вант улс 1910-аас 1945 оны хооронд Японы колони байсан. Яг тэр хаанчлалын хамгийн сүүлийн хаанаас хойш Японы колонд орсон байгаа байхгүй. Яг тэр үед 1945-аас 1948 оны хооронд Японы колоничлаас гарна гэдэг тухайд угаасаа л дайн байлдаантай байсныг угаасаа бүгдээрээ мэдж байгаа шүү дээ. Тэрнээс болоод Хойд Солонгос, Өмнөд Солонгос гээд хоёр улс болоод хуваагдчихсан. Дайн байлдааны нөлөөлөлтөд угаасаа л улс орныг эдийн засаг хямрна. Тэрнээс шалтгаалаад тухайн үедээ Солонгос улсад соёл урлаг хөгжим гэдэг зүйл тэгтлээ амар нээлттэй байгаагүй. Байсан зүйл нь болохоор зүгээр л Солонгосын өөрсдийнх нь эртний хөгжим, Японы нөлөөлөлтөд дуу хөгжим зэнсэг юмнууд л байсан байгаа байхгүй юу? Тэгээд Солонгосын эдийн засаг 1970 оноос баг зэргийн сэргэлт аваад pop rock хөгжим залуучуудын дунд ирчээ авч гисэн. Угаасаа тэр үед чинь нөгөө нэг амар хүмүүс байсан Майкл Джексон юмнууд гээл тий. Гэхдээ тухайн үед угаасаа л хөгжил хамгийн түрүүнд хэрэгтэй байсан болохоор залуучуудыг хөгжим урлаг гэж авахад ер нь бол нэг тэглээ дуртай үл хүлээж аваагүй. Ажлыг хамгийн түрүүнд тавьдаг байсан болохоор тийм зав олохгүйгээр бүгдээрээ л ажиллах ёстой л гэж боддог гэсэн. 1980 он Солонгосын баллад дуунууд дөнгөж гарч эхэлсэн бөгөөд яг тэр үед нь юу жааха им үнсэ и сүнчой зэрэг дуучид алдартай болж эхэлсэн. Яг тэр үед Чоёнпил гэдэг хүн дебют хийж гарч ирсэн байгаа байхгүй. Тэгэд өөрсдийн гэсэн дуучтай болоод ирэнгүүт Америкийн соёл урлаг Америкийн алдартай байсан дуучдуудаас илүү өөрсдийнхөө дотоод дуунуудыг маш эрчимтэйгээр сонсч эхэлсэн байгаа байхгүй. Эдгээр хүмүүсийн дуунууд алдартай болж эхлэхээс өмнө 1990 оноос өмнө одоо яг Солонгосын иргэдэд дотор нэг ч хүн ажилгүй байж үзээгүй. Тэгээ тэнд нэг эргэлт тусан л байгаа юм л да. Хувь тавилангийн хам мөрөн гэж нэрлээд олимп зохион байгуулсан. Дөнгөжл хүүхдүүд Nike-ийн гутал хөгжим тоглолт үзэж эхэлсэн байгаа байхгүй яг тэр үеэс. Яг тэр үед л K-pop цэцгэлж эхэлсэн. Гараан тавигдсан байгаа байхгүй. Хип-хоп, бүжиг, R&B, үндэсний хөгжим зэрэг олон төрлийн дуучид хөгжимчдтэй болсон байгаа байхгүй. Шин Сэнхүн, И Сүнвон, Той зэрэг олон дуучид яг тэр үед төрж гарч ирсэн. Гэнэтхэн нэгэн өдөр 1992 оны 3 сард So Taiji ба түүний хөвгүүд гэсэн нэртэй So Taiji and the Kids гэсэн нэртэй хамтлаг бүүм гэж гараад ирсэн байхгүй. Яаж гигэнтхэн гарч ирсэн бэ гэдгсэн чинь So Taiji гэх тэр залуу нь Шинавэ хамтлагийн рок хамтлаг штэ. Тэрний басист гитарчин байсан байгаа байхгүй яг тухайн үедээ. Тэгсэн чинь алдартай болж байгаа гэхээр угаасаа л хэр зэрэг дуулаад хэр зэрэг бүжиглдэг байсан гэдэг нь ойлгомжтой шүү дээ. So Taiji гэдэг нь угаасаа Солонгосын түүхэнд яг K-pop-ийн үндэслэлийн ихний суурийг тавьсан гэдэг угаасаа бүр яг ингээ Google дээр Wikipedia дээр нэр ингээ бичигдээд үлдчихсэн байгаа хүн байгаа заяа. Тэгээ тэр хамтлан гарч ирсэн даруйда Yo Taiji гэдэг нэртэй альбом задлаад тэгээ яг тэр альбомных нь гол үндсэн дуу нь болохоор I Know гэдэг дуу байсан байхгүй. Солонгосын хөгжмийн ертөнцид ер нь бол тесрэл хийсэн байгаа юм л та. Нийтдээ 1996 он хүртэл 4 альбом цацж гаргасан. Тэгээ So Taiji-ийн дуунуудаа ер нь бол төр засаг ард эргээд тухайн үеийнхаа нийгмийг одоо ингэ үгээрээ дамжуулаад нэлээд муулдаг байсан байгаа байхгүй юу. Ер нь бол Америкийн Tupac гэдэг штеп. Тэрэн шиг Солонгосын Tupac гэд ойлгочиход л юм болно. Шинэ урсгал ямар нэгэн шинэ зүйл эхлэхэд угаасаа л сөрөг ур дагавар юмнууд байдаг штеп. Тэгээ яг тэр дуунуудаас нь болоод Солонгосын хүүхдүүд нь бослог гаргаад хичээлээ таслаад амиа орлож гэсэн бас нэлээд ихсээд Солонгосын нийгэм, Солонгосын эцэг эхчүүд тухайн үед яг энэ хөгжмийн урсгалаас нь айгаад ерөөсөө дэмжээгүй K-pop штеп дөнгөж эхэлж байгаа үе. Маш олон эсэргүүцлийн дараагаар бид хийж чадах
бүх зүйлээ хийлээ, та нарт үзүүлж болох бүх зүйлийг үзүүллээ гэж хэлээ тэр хамтлагт тараад алга болсон байгаа байхгүй юу? Яг яагаад гэдгийг мэдэхгүй. Гэхдээ K-pop яг тэнд зогсноо гэвэл үгүй. I know гэдэг дууных нь бүжиг viral болоод гараад ирсэн байгаа байхгүй юу? Boom гэл. Хүүхдүүд тэр бүжгийн нэлээд дааж дөрөөд нэг юм сонсч гэгэлдээд бүжгэл гэдэг нь нэлээ. Энэ нь болохоор бүр яг нэг K-pop-ийн түүхэнд хамгийн анхны viral бүжиг байгаа байхгүй юу? Улс тавиад дааж идэг бүжгэлдэг. Тэгээ яг нэг хөрөнгөнүүд яг энэ завшааныг олж хараад яг энэ хөгжмийн урсгал дээр залуучууд руу хандсан чиглэсэн юм хийвэл нэлээд болох юм байна гэж үзээд Samsung, Doosan, Hyundai, LG, Daewoo, Lotte зэрэг яг энэ гурван компаниуд их хэмжээний мөнгө яг энэ K-pop руу урсгаж болох юм байна гэж бодоод мөнгө санхүүжилт өгч гисэн байгаа байхгүй юу. Тэгээ хөгжмийн урлаг, медиа салбарт ямар ч туршлага тухайн үедээ байгаагүй болохоор ингээл санхүүжилт юмнууд нь бүтлгүүтэл нэлээд уналтанд ороод яваад байсан байгаа. DSP Media гэх компани үүсгэн байгуулагч И Хоён гэд хүн нь өмнө нь яг нэг солонгосын баллад дуучид алдартай байсан дуучдын Тэжина, Юёл, Шимшин, Сабонча гэсэн хүмүүсийн менежер хийж ажилладаг байсан болохоор 1991 он DSP гэсэн лейбл нээгээд тэгээд тэр лейблдээ дууч юмнууд гаргаа явсан ч гэсэн яг Соо Тэжийг давсан хэмжээний тийм алдартай дуучид гаргаж иж чадаагүй байхгүй юу. Тэгээд Соо Тэжигийн хамтлаг тарсны дараа 1996 онд Idol хэмээх хамтлаг DSP Media-гаас гаргаж ирээд бас тухайн үедээ нэлээд алдартай явж исэн чинь SM Entertainment Entertainment-ийн HOT гэх хамтлаг гарч ирээд бутгсан. Бүсний засалт юмнууд нь тухайн үедээ бас маш шинэлэг байж чадсан. Угаасаа харах юм бол нэлээд өргөмж хамтлаг байгаа. SM Entertainment-ийг Lee Soo-man үүсгэн байгуулсан гэдгийг энэ K-pop руу ер нь бүгдээрээ л мэдчихэж байгаа. SM-ийн үйл ажиллагаа нь 1989 онд эхлээд 1995 онд SM Entertainment болгож өөрчлөлт үйл ажиллагаагаа үргэлжлүүлж явуулсан л байгаа юм л да. SM Media гэдэг нэртэй байсан байлээ. Тухайн салбарынхаа өрсөлдөгч компаниуд учраас SM-ийн ингэж амжилттай явж байхад нь DSP зүгээр харж сууж чадахгүйгээр өдөөс нь уурлаад 1997 он Sex Kids гээд хамтлаг гаргаад ирсэн байгаа байхгүй юу? Тэгсэн чинь өдөөс нь SM яаж зүгээр суух вэ? 1997 онд SES гэсэн нэртэй охтуудын хамтлаг гаргаад л өдөөс нь засчихсан. Тэгэж явсараа тэр хоёр entertainment хоорондоо яг нөгөө DC, Marvel хоёр хоорондоо үздэг шиг л болсон байгаа байхгүй юу? Яг тэр үед нь тэр дундуур нь JYP вүүхөө гэж гарч ирээд GOD гэх хамтлаг гаргаад ирсэн байгаа байхгүй юу? Зөрүүлээд яг тэр дундуур нь. Тэгээд тэдгээр тэр хамтлагууд нь тухайхаа хөгжмийн шагнал одоо нэг awards show гэдэг чинь одоогийн яг нэг music bank гэдэг шиг тийм awards-ууд дээр нэг нэгээрээ гарч ирээл юу шагналуудаа булаацлал аваад идэг байсан байгаа байхгүй. Тэгээд араас нь Baby Vox, Chakra, Cleo зэрэг хамтлагууд гарч ирээд K-pop-ийн нэгдүгээр үе аль биесээр эхэлж байгаа. Тэр үед нь Соо Тэжигийн хамтлаг тарсны дараа яг Соо Тэжи өөрт нь яг юу болсныг мэдэхгүй л дээ. Гэхдээ арийнх нь бүжигчин хийдэг байсан Yang Hyun Sok гэх гишүүн бидний мэдэх YG Entertainment-ийн захирал хуучин байсан. Yang Hyun Sok гарч ирээд 1996 онд ах Hyun Level гэдэг лейблээ нээсэн байгаа. Keep Six гэдэг хамтлаг гаргасан чинь тэр нь жоохон фейлчихсэн. MF label улгаж нэрээ сольсон байгаа байхгүй юу? Тэрний дараа Jinushan гэдэг хамтлаг гаргаж ирээд нэрээ албан ёсоор YG Entertainment болгож өөрчилсөн. Тэгэл SM, DSP, YG, JYP яг энэ entertainment-ууд бүгдээрээ л одоогийн акулууд болох эхлэн тавигдсан байгаа байхгүй юу? Яг тэр үеийн яг K-pop хөлтөрөө дөнгөж тогтохгүй дэнжгэж явах үед нь Son Shigyeon, V-Song, Vibe, MC The Max, Buzz, The Cross зэрэг баллад дуучид алдартай болсон байгаа байхгүй юу? Алдартай болж ихсэн ч гэх юм уу. Тэгээ яг 2000 оны ихэнх үеэр 8 дугаар сард нь 2000 оны 8 сард гэсэн үг шүү дээ. Boom хийж ер нь бол Ази дотор бүр ингээд алсан заяа. SM Entertainment боо гаргаж ирсэн байгаа юм л да. Тэгээ яг
эдний талаар ингээд судлаад байж хаа JYP яг хэдэн настай юм бэ гэдэг бодлол яалч хүн төрдөг юм бэлээ. JYP анх яг дебют хийгээд яг дуучин болно гэсэн сонирхолтой байх үед нь DSP хүртэл яг ингээд царайнаас нь биенээс нь болоод голсон байгаа байхгүй юу? Манайх entertainment-д чамайг авах боломжгүй гэд. Тэгс чинь шарандаа мань нүгээр өөрөө 1994 онд өөрөө дебют хийсэн. JYP-гийн өөрийнх нь яг алдартай дуу гэх юм бол Honey гэдэг дууга, Swing Baby гэх бас нэг дуу байгаа. Ер нь тэр туршлагаараа JYP-г үүсгэсэн баг. Тэгээ JYP үүсэж явсны дараа Rain, дуучин Rain JYP Entertainment-аас дебют хийж гарч ирсэн байгаа байхгүй юу? Анх JYP-гийн зүгээр л арын бүжигч нь байсан. JYP Rain, SM Boa, YG 7 гэх хамтлаг байсан шүү дээ. Тэгэл үндсэн том 3 гэсэн нэр цолыг яг тэр үеэс л хүртэж эхэлсэн байгаа. Тэгээ энэ 3 entertainment ингээд алж байгаа хооронд нь Just for 10 minutes Hyori дуучин дундуур нь ингээ гараад ирсэн байгаа байхгүй юу? Хуучин Finky-гийн хамтлагийн гишүүн байж байгаа. Хамтлагийнхаа хамгийн бага нэр хүндтэй гишүүн. Жохон underrated дарагдаад идэг нэг дуучин байдаг штэ. Яг тэр шиг team гишүүн явж байгаад дебют хийгээд гараад ирсэн тухайн үед зүгээр л солонгосын дива гэдэг цол хүртэгтэй нэг бүр алсан заяа. Яг тэр үеэс солонгосын K-pop-ыг idol гэж хэлэгддэг болсон. Idol гэх нэршилтэй болсон гэх юм уу? Тэгээд тэрний дараа 2004 онд TVXQ гэдэг хамтлаг дебют хийсэн байхгүй юу? Тэгээд 2005 онд нь болохоор Super Junior SM's муу адил дебют хийсэн. Тэгээд 2007 онд Girls' Generation, 2009 онд Shiny, FX гэсэн хамтлагууд дебют хийж гарч ирээл. Домгууд хэлж байгаа юм да. Энэ бичлэг нь яг K-pop-ын өмс хөгжил яг ямар шат дараалалтай явсан бэ гэдэг бичлэг болохоос хамтлагуудын өөх түгийг ярих бичлэг биш болохоор хамтлагуудын дэлгэрэнгүй тайлбар орсон гүйд намайг бити үзье даа. Халелуя. Тэгэж явсаар 2006 онд G-Dragon ахлагчтай K-pop-ын хаад төрсөн. Big Bang. Тэгээ Yang Hyun-sooгийн survival show-наас Big Bang төрсөн. Угаасаа мэдж байгаа ах дүү дээрээ. 5 гишүүнтэйгээр маш амжилттай түүхийг бүтээж эхэлсэн. G-Dragon ч саяхан солонгостой хүртдэг яг нэг бас яг урлагийн салбарт хамгийн өндөр байдаг шагналыг нь хүртсэн хамгийн залуу хүнээр тодорсон байгаа. G-Dragon-д баярлалаа. G-Dragon-ыг угаасаа л тэгэл загвараараа тэр хөгжмөөрөө зохиож байгаа дуунуудаараа K-pop дотор трендүүдээрээ дархлагдсан хүн гэдгийг бүгдээрээ л мэдчихэж байгаа шүү дээ. JYP яг октоодын эмэгтэй гишүүнтэй хамтлаг гаргаж ирдэг. Энэ бол God гэдгээрээ л алдартай шүү дээ. Гаргасан эмэгтэй хамтлаг болгон дандаа алдартай амжилттай явдаг. 2007 онд Wonder Girls дебют хийсэн. Tell me, da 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 love me, da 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 da. Үгүй мэдгүй байна л да данж. Тэгээ 2009 онд 21 дебют хийсэн. Girls' Generation, 21, Wonder Girls гэдэг яг энэ 3 хамтлаг ан ман тэнцүү ер нь бол үзэлцдэг байсан байгаа байхгүй юу? Тэрийг тэгээд ер нь мэдэн дээ. Wonder Girls-ийн Nobody дуу Billboard-ийн жагсаалтанд орсон хамгийн анхны солонгос дуу болж байсан тэр үедээ. BTS бол ерөөсөө биш шүү. Араас нь 2PM, 2AM хоёр гарч ирсэн. Олон улс дотор Азид K-pop ер нь хэр хэмжээний алдартай болж гэлсэн бэ гэдэг нь ойлгомжтой. Нэг хүн Таиланд хүн байсан. Тэгээд яг нөгөө 2PM, 2AM гişин болж орсон шүү дээ. Тэгээд араас нь CN Blue бла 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 гэсэн хамтлагууд гарч ирсэн гэх домог бий. 2012 онд SMS EXO гарч ирээд тэгэл K-pop-ын 3 дугаар үеийн давлгаа эхэлж байгаа юм да. Цараа. Яг тэр үеэс нөгөө idol бэлтгэх програм одоо нөгөө survival show юмнууд бол тэгэл борооны дараах мөг шиг зэсгэлж гарч ирсэн дээ. Тэгээд тэр чинь зүгээр байхгүй. Дундалт нь бас яг нэг жоохон ашлтаач байгаа юм шиг юмнууд гардаг байсан заяа. Тэр нь яг юу байсан бэ гэсэн чинь idol artist гэдэг хоёр хуваагдаад байгаа байхгүй юу? Тэр нь яадаг гэсэн чинь заавал дууч юмнууд яг визуалтай, бүжгэлтэй яг нэг тиймэрхүү байх албагүй. Яг цэвэр чадвараараа дуучин хийж байгаа хүмүүс байгаа. Тэдний чинь артист гэдгийг штэ. Хүмүүс яг ингээд даа ингээ хоёр хуваагдчих гэсэн байхгүй. Цаа. Тэр үед бас нэгэн дуу бүүм хийсэн Psy гэдэг штэ. PSY. Gangnam Style 2012 онд гарсан дуу заяа. Бүр яг сайхан гарсан юм шиг л уг санагдаад шүү. Ингэж амар хөшөрсөн юм уу? Gangnam Style нь дэлхийн хамгийн алдартай бичлэг болсон байдаг ёо. Тэгэл яг 3 дугаар үеийн давлгаа дотроо бидний мэддэг Twice, Blackpink, Red Velvet, Winner, iKON, NCT, GOT7 гэсэн хамтлагууд
гараад ирсэн байгаа байхгүй юу. Тэгээ нэг сонирхолтой зүйлгээд сонирхуулахад Red Velvet хамтлаг нь яг 2 3 дахь үеийн K-pop давлгаа яг тэр үе дотроо хамгийн анхны хойд солонгос дуусан дууч дуусан хамтлаг гэх юм. Тэгээд дандаа хамтлагын талаар ярина гэж юу байх вэ? Соло артистийн талаар ч гэсэн юу нэл ярих хэрэгтэй шүү дээ. IU 선배님 K-pop хамтлаг дууч юмнуудаасаа илүү нэр хүндтэй 2008 онд дебют хийсэн. Гэхдээ одоо явж байгаа амжилт нь бол яг хамтлаг дуучтай доороо ингээр хэмжээний үнэхээр алдартай явж байгаа соло эмэгтэй артист байгаа. Айдол бэлтгэх програм юмнууд гэснээс би яг бага бахта дуучин болно гэж амар боддог байсан байхгүй юу. Гэтэ одоо яг болвол чадвалуу. Дууны тэмцээн юмнууд ч ер нь баг л орж үзэж байгаагүй л дээ. Ихтэй саннаас заяа би яг 5 6 жилийн өмнө нэг 2 дуу гаргахын хувьд гаргасан юм аа. YouTube дээр Bang Label Alice гээд хайх юм бол бараг гараад ирэх байхаа. Та нар сонсоод үзээрэй за. За тэгээд ингээд яриад байсан чинь ARMY нар бооч өгч байгаа. Яагаад BTS-ийг ярихгүй байгаа юм бэ? Яагаад? BTS яагаад ярихгүй байна? Яагаад? BTS яач вэ гэж бодож байна уу? Тэгвэл одоо ярив. BTS нь Big Hit гэх жижиг компаниас гарч ирсэн. Угаасаа хэлүүлэлтгүй бүгдээрээ мэдж байгаа. Bumpy-ийн 3 4 дугаар үеийн K-pop давлгаа аль алинд нь орохын хамтлаг нь яг нэг царай хамтлагийн нэрнээсээ болоод угаасаа муулуулад байдаг байсан зү. BTS гэ нэрийг хүмүүс тухайн үед нэлийн шоолдог байсан л байгаа юм л да. Тэгээ шоолоод байхад яг алдартай болсныхан дараа яг шоолоод байх юм юу байсан бэ гэж бодмоор л байгаа байхгүй ялчгүй. Тэгээ царай маргаар муулуулад чи юу вэ? Би Ким Тэхион чинь бүр дэлхийн хамгийн царайлаг залуу малгуур тодорч модроод байгаа сте. Би өөрөө BTS-ийн Jungkook-ийг станалдаг. Jungkook 사랑해요. Billboard-ийн топ 200-д нийтдээ 4 удаа шалгарсан. Тэргүүлсэн. Тэгээ яг нийт K-pop idol хамтлаг юмнууд дотор угаасаа яг асан шагнал юмнуудаар ингээд тооцоод үзэнгүүт BTS яг бүгднгээс нь хамаагүй илүү нэрмжтэй байгаад байгаа байхгүй. Одоо бол SOTG 2017 онд гівгэнтэн гарч ирээд BTS-тэй хамт бас тоглолтын дээр нь оролцсон. Яг энэ олон жилийн хугацаанд хаана байсан бэ гэдгсэн чинь яг намайг гүйцэх тийм хамтлаг гарч ирэхгүй байсан юм аа. Би одоо яг гарч ирэх цаг нь болж гэж гарч ирээд 2017 онд BTS-ийн тоглолтын дээр хамтарч дулсан байгаа. Тэгээ энэ бүхнээс харахад K-pop нь дэлхийн зах зээл маш том байр суурийг эзэлдэг болчихсон байна. Тэгээ яг 10 20 жилийн дараа одоо яг ямар болохыг нь мэдэхгүй. Гэхдээ бүгдээрээ харцгаая те. Өдөр өнгөөр алгасан энэ хорвоод маргааш уулзахын төлөө бүгдээрээ subscribe хийгээрэй. Дараа нь яг ямар тухай ярих вэ гэдгийг би одоо л юм бодож л байна. Just for 10 minutes 내가 시대를 시각